За шинээр байгуулагдах засгийн газар үнэхээр их том сорилтын өмнө зогсож байна. Монгол улсын эдийн засаг бол их хүнд байгаа. Зүгээр гадаад худалдаанд зарим таатай зүйлүүд гарч төлбөрийн баланс, төлбөрийн тэнцэл дээр маш төв зөлтүүд болоод гарч байгаа нь үнэн. Гэхдээ өнөөдөр Монгол улсын гадаад өр 25.2 тэрбум доллар байна шүү дээ. Энэ бол Монгол улсын жилийн орлоготой харьцуулах юм бол бараг 10 жилийн орлоготой тэнцэх хэмжээний. Засгийн газрын өөр 20 их найд. Энэ бол Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй одоо тэнцэх хэмжээний. Ийм их том өртөө болчихсон. За зээлцэх зэрэгэл одоо дампуурлын өмнөх ангилд байж байгаа. Төсвийн алдагдлын дотоодын нийт бүтээгдэхүүнийх 10-аас дээш үед гараа явцсан. Эдийн засаг нь одоо банкндаар суурилсан ганцхан. Бүтцийн аавд үзэхээр уул уурхаа. Банкны зээлийн хүү 20-24% хүүтэй. Өөрснөө 27 жил улсаа авч чадаагүй олон улсын валютын сангаар хичээл заалгаж байгаа. Гих мэтийн одоо таагүй зөвлөдүүдийг яриад байх юм бол маш их юм ярахаар байна. Эдийн засгийн энэ өнөөдрийн таагүй байдлаа ойлдоод бас энэ улс төрийн таагүй байдал Монгол улсын хөгжлийн эрсдэл бол их өндөр түвшинд эрсдэлтэй болцсон байна. Улс төрийн эрсдэл, эдийн засгийн эрсдэл, нийгмийн эрсдэл, банк санхүүгийн, за тэгээ байгаль орчны, гамшигын гэдэг ингээд тооцох юм бол асар их өндөр дийм эрсдэлтэй. Хөгжлийн хувьд бол хөгжлийн эрсдэл бол их өндөр болцсон. Ийм л одоо улс эх орн одоо бидний өмнө одоо байж байна. Тэгэхээр энийг одоо тохирсон одоо арга хэмжээнүүдэд авах хэрэгтэй. Яагаад өнөөдөр ийм хэрсэл үүсч байгаа гэхээр тэр зах зээлийн эдийн засгийн нийгэм шилжилтэд бид суурэ буруу тавьчихсан. Хазгаас өрн дээр бол байшин барьж болтгоо. Энэ байшинг одоо зөв барихын тулд яах вэ гэхээр өнөөдөр үндсэн хуулийн өөрчлөлт гэж хэл. Одоо яригдээд байгаа 6 өөрчлөлт бол би энэ 6 өөрчлөлтийг хийдсээр их сайн сайхан болчихно гэж бодохгүй байна. Маш их зүйлийг хийх шаардлага бол байна гэж ингэж үзэж байгаа маа. За энэ манад бол улс төржилт бол савнаас айлсан. Талцал одоо их хүчтэй болцсон байгаа. Талцал бол үзэн ядалт болдог. Үзэн ядалт нь өсөрхөл болдог. Өсөрхөл нь өсөө голт болдог ийм зөв тогтолтой. Олон улсын практикт. Ийм учраас энэ улс төржилтийг багсах үндсэн хуулийн өөрчлөлтийг энэ улс төрчлөлтийг багсах чиглэлд одоо бид ажиллах юм шаардлага бол байгаа маа. За тэгээ маш их олон зүйлийг ярьмаар байна. Гэхдээ энэ дотор би хэдэн зүйлийг бас ярья гэж байна. За Монгол улсын өнөөдрийн энэ явж байгаа хөгжлийн загвар бол хосрогдсон. Хүмүүнлэг иргэний ардсан нийгэм байгуул хамгийн муу загвар өнөөдөр Монголд хэрэгжиж байна. Хоримтл үүсгэж чадахгүй байна. Хоримтл үүсгэж чадахгүй болохоор хөгжил дэвшил алга. Өргөлж мөнгөхийн одоо асуудалтай. Ийм учраас шин засгийн газар шин одоо хөгжлийн бодлого шин хөгжлийн загваруудыг гаргаж ирэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хоримтл бий болгодог загварыг одоо бий болгохын зүйтэй гэж ингэж үзэж байгаа юм аа. Засгийн газрын бүтцэд бол яг өөрчлөлт оруулахгүй юм байна. 17 онд оны төгсгөл бас тийм шаардлагатай байж магад. 18 оны төсөв хэлэлцгүүд энэ хөгжлийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулгыг бий болгох хэрэгтэй. Монгол шиг хөгжлөө төлөвлөдгөө ийм улс орнууд дэлхийд бол байхгүй шүү дээ. Дараагийн асуудал энэ худалдаа, энэ үйлдвэртэй холбоотой асуудал. Аж үйлдвэр Батам өргөшөнд 1 минут хэмж үгэй. Аж үйлдвэрийн яам бол байх хэвээр. Худалдааны хууль байхгүй, худалдааны бодлого байхгүй гэж явж байгаа. Ямар учраас шинэ оны төсөв батлахтаа энэ бүтцийн өөрчлөлтийг бол хийхэн зүйтэй гэж ингэж бодож байгаа. Олон улсын валютын сан болон олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллах чиглэлд бол их одоо санаачилт эрс хүчтэй ажиллах шаардлагатай. Аюулгүйтэй тэмцэх ажилд бол бид маш их том алхам хийх хэрэгтэй. Сүүлийн үед бол энэ улс төрийн аюулгүй бол Монголд бол гарч байгаа. Энийг бол би зөвөөд хэлье гэж ингэж бодож байгаа. За Монгол чухалгыг тогтоох юм шаардлага байна. Сонгогдсон болон томилогдсон албан тушаалтны сахилах хариуцлагыг одоо тодорхой болгож, үүрэг хариуцлагын тодорхой болох, хариуцлага одоо хүлээлгдэг ийм одоо эргэцэн орчинг бүрдүүлэх шаардлага байна. Ингээд дэмжиж ажиллана, амжилт хүсье.